За, сайн байцгаана уу? Манайхаа. За, өнөөдөр нэг зүйлийн талаар ярихгүй бол бас өндөө ястай баг болохгүй нэ. Юу юм гэхэлэр сая нэг хэд хоногийн өмнө нэг эмгэг төвчсэн юм аа. Яасан гэхэлэр за яг хоо ер нь бол нэг хаврын ядаргаа гээд нэг бас хүч нэг ядаргаа тайлаад нэг хэдэн тосноос хийгээд бие жоохон тэнхрүүлээд авъя гэж бодоод нэг 7 хоног хөвчсөн. Гэтэ тэр эмгэгийн талаар би ярьмаагүй. А энд юу ярих таа тань вэ гэхэлэр эмгэгт ор одоо авцсан байгаа. Тэгээ яг би яг ингэ хөвдөг өдрийн өмнө танд ингээ ор гарцсан байна гэд бушуу шиг давхгаад очисон. А гэтэл яасан гэхэд миний өмнө хөвдөж өлсөн хүн дөнгөж босоод тэнгод тэр хүний баг өөр өөр баг халуу өдр дээр нь би ирж тэр хүний одоо ор өнцгийн наван дээр би одоо хөвдсөн. Тэр хүний ор өнцгийн давуч гэж явах одоо эмгэгийн ор өнцгийн давуул гэсэн үг шүү дээ. Тэгээ яг нэг нүгөө хэлэхэд тэр ор өнцгийн дав би хараад энэ одоо яагаад ийм бас жоохон бохир заван байх юм бол үнэх танаар яагаад ийм байх юм бол гэхдээ би бол үндэ хэлэхэд бас асуу зүрхэлсэнгөө. Тэгээд тэр нэг үзүүр хэсэгт нь бол бас жоохон цус ус болцсон нэг жоохон тийм онцгой дав байсан. Гэхдээ тэгээд асуу зүрхэлсэнгөө зүгээр өөрийнхөө автарсан оромжлын давг сайхан юун дээрээ төвсөөд ингээ хэвчсэн аа. Заа ингээ 7 хоног бол мэдээч сайхан хэмжлүүлнэ. Тэгээд 7 хоног бол яг хөө ингээд энэ тариагаар бөмбөгтөөд бол би сайн байсан хэдий боловч одоо би яг миний гол ярих гэж байгаа юм бол эмдгээс гараад 7 хоногийн дараа яг нэг нэг үйлхэд миний одоо энэ хүзүүний энэгээр одоо бас нэг жоохон харьцлын гаралтай юм болчихжээ. За би яагаад энийг ярьж байгаа гэхээр эмдлэгт ингээд тус хийхэд та тарианы энэ тарианы харьцал байгаа юу гэж асуудаг тийм үү? Өдий би одоо 40 гаруй наслахтаа энэ тарианы харьцал битгий одоо ямар ч харьцал байдгүй байсан. А гэтэл өнөөдөр эмдлэг төвдөө 7 хоногийн дараа миний хүзүүгээр одоо харьцлын чанартай юм гараад эхэлсэн. Тэгээ би эндээс яг юу бодоод байна вэ гэхээр эмгэгийн орг хөндлөлийн давааг ариутгах ёстой байг юм байна. Энийг одоо тэр эмгэгийн тэр тухайн газар нь одоо ариутгасан юм уу гүм бүү мэд би бол ариутгаагүй гэж хардж байна. Яагаад вэ гэхээр намайг хөвсөн намайг одоо хөвдөгч яхад тэр өмнөх хүн дөнгөж гарангуйтаа за одоо та ороод хөвдөгсөн. Тэгээд би тухайн үед асууж амжаагүй. За тэгээд би тухайн эмгэгт хөвдөгтэй мэдээж өөрийнхөө орг хөндлөлийн давааг авчаад хөвдсөн. Одоо ор хүнслийн давгыг аваад а гэтэл эмнэлэгт хэвцсэн ор хүнслийн давгаа би болоод яасан гэхдээ би буцааж гэр лүүгээ аваад явсан. Ингээд гэр лүүгээ аваад явсан яасан гэхдээ би гэр лүүгээ дахиад өвчтэйгээ даваа явчихсан байгаа хөөхгүй. А би бол бодохдоо за эмнэлэг төвцөн чинь ор хүнслийн давгыг сайхан угаачаад хэрэгжлэх гэж би бодсон. Тэгсэн чинь энэ эндүүл бид юм бэ? Яагаад гэвэл энэ эмнэлэгт байгаа энэ нэм бактериуд чинь антибиотик төслүүртэй болсон байд юм бэ? Тийм болохоор энэ ор хүнслийн давг угаагаад энгийн вокор энэ одоо нэм бактери учраа харилгүй юм байна. Энийг зүгээр шатаах хэрэгтэй юм байна. Тэгвэл энийг бид нар ингэж хийж явахын оронд энэ эмнэлгүүд ор хүнслийн одоо тэр дэр одоо хөнжил одоо тийм үү годсан амтраад заавал ариутгсан байх хэрэгтэй юм байна. Ийм үйлчлэгээ үзүүлэхгүй байж тэр өнөөдөр нийгмийн даатгалаас бахан төдмөн мөнгө төгрөгөл авдаг гэсэн ийм байж болмооргүй байна найзуудаа. Эсвэл бүр сэжгийн юм уу сонсогдлоо. За одоо юу гэдэг арьсны одоо бүх төрлийн өвчин байна. Тэгээ цусны өвчин тэр байдга одоо малын өвчин хүртэл гардаг. Тэр байдга бүр тэмбүү хүртэл тэр оронцлын давнаас одоо халдварлагдаг тийм хог юм би сонсоо. Тэгээ өнөөдөр би одоо мэдхгүй одоо би одоо энэ яг арьсных нь хашлиг нь одоо авчихсан ба одоо яг энэ дээр би бодлоо үндэ уурууд ингэ явж. За тэгээ энийг ингээд би бас нэлээд сайн судаллаа. А гэтэл сая одоо яг энэ дээр энэ чин бүрэн гэдэг улсын хурлын гишүүн чин бүрэн юм чи одоо яг энийг ярьж байгаа. Би одоо энийг одоо та бүхэнд эхлээд үзүүлчихээ дараа нь та бүхэнд яг танилцуулъя. Одоо та бүхэн яг энэ бичлэг үзээрэй. Сүүлийн үеэс гишүүний тэр нь манай редактор эдийн зүгээс нэг гомдол ирж байлаа. Тэрний юу ихээр нь эмнэлгүүд ариутгал халдваргүй төлөвтэй хийхгүй байна. Орд ир одоо хүндэл хүсэн маш их бохир байна. Ер нь бол хүн чинь эрүүл болох гэж эмнэлэг хийдэг хаталт эргээд нэг бэлтээр аваад гарах юм эрсдэлтэй гэдэг гомдлоод бол манай редакт таглаад маш их ирж байгаа. Энд дээр ер нь яаж одоо шийдвэрлэх зохимжтой байх юм болоо та бүхэн сонирхолтой. Тэгээ одоо бид нар чинь нөгөө үр дүнгийн санхүүжилт гэж яриад байгаа шүү дээ. Үр дүн гэдэг нь чанартай тусламж биш үзүүлсний төлөө санхүүжилт байхгүй. Тэгээд тэр чанартай гэдэг доктор тэр эмнэлэгт ороод очих гэж байна. Тэгэхээр бид чинь санамж таачдаггүй болж шээ. Тэгэхээр нөгөө бидэрт өмнө байсан мөрчлийн хэлбэрт амьд тун бүтэж байлаа шээ тийм үү? Тэр бүтэж маань одоо яг эмнэлгүүдийн ариутгал халдваргүй чинь эмнэлэг дотор халдвар тарахгүй байх нөхцөл хэл сайн
бүрдэж байгаа гэдэг шалгаж авсан. Энэ бол одоо эрүүл мэндийн яамны цэвэрхэн хэрэгтэй ажлын нэгс болчих жоохоо. Тэр энийг сайн хийж суу. Хоёр саяг энэ бичлэгийг та бүхэн харлаа. Энийг бол улсын хурлын гишүүн чин бүрэнгийн яриа байна. Хариуцлагатай хүний үг шүү. Тэгэхээр сая явал яг ингэж хэллээ шүү дээ. Эмнэлэг төвдөх гэж байгаа хүн чанартай тусламж үйлчилгээ авах ёстой гэж. Чанартай тусламж үйлчилгээнд нь таны хэвдэж байгаа одоо хоц одоо дэр одоо хүнчл хариуцсан байх ёстой гэсэн байгаач. Тэгэхээр одоо яг эмнэлэг төвдөх гэж байгаа хүмүүс одоо хэвдэж байгаа хүмүүс одоо хэвдэж байгаа хүмүүс бол тэр гоц ор хүнчлээ үлдээд үз. Энд тэнд сос болсон байноу, хариуцсан байноу, сайн харах хэрэгтэй. А дээрэс нь эмнэлэгт хэвдэх гэж байгаа хүмүүс тэнд очиж бие эдгэх гэж очиж байгаа болохоос тэндээс очиж нэмэлт өвчин хатмааргүй юм шүү дээ. Тэр гоц хүнжил одоо тэр дэр мэрийг нь хариуцсан үг нь тухайн үйлчлүүлэгч хүн болох гэж бүр шаардах хэрэгтэй гэдэг сайн чин бүрэн үйлчлэл бол маш сайн хэлж шүү дээ. Тэгэд энэ чинь хариуцсан байгуулах гэдгийг дөнгө сайн хэллээ. Эрүүл мэндийн яам өшөө юу гэдэг вэ? Нийслэлийн эрүүл мэндийн газар. Тэгэд сая бас хэлсэн мэрэгжлийн хяналтын газар. Мэрэгжлийн хяналтын газар гэж одоо байсан татан буугдсан. Татан буугдчихлаар одоо энэ дээр хяналт байхгүй болчих юм уу? Ий байд болохгүй. Тэгэд эмнэлэг төвдөдөг бол нэг жоохон эм тариа игээд өөрийгөө сэргийхэд тулд одоо би ингээд жишээлбэл хасны чангатай өвчин. Одоо би ингээд насан туршдаа хасалтай болчих жоохоо байхгүй. Энэ дээр зөвхөн миний үндэ уур хурчин. Энийг хяндаг шалгадаг байгууллага нь байдгийн болоод хямд шалах хэрэгтэй. Энэ бол гэтээ арай л дэнд чинь. Одоо мэдхгүй хэлэх ч үг алга. Тэгээ энийг үзэж байгаа үзэгчд мэн та бүхэн сайн цааш шивэрлээд. За өөр олон юм ярмааг байна.